Эх дэлхий, эх орноо хайрлан хамгаалахад хүн бүрийн зөв хандлага хэрэгтэй. Бид ногоон ирээдүйг хүсэж байна. Ногоон дэлхий надаас танаас ихтэй. Ногоон дэлхийг хамгаалахын тулд хялбар уутны хэрэглээгээ зогсооё. Сайн байцгаана уу, 2 дугаар сургуулийн Green World баг байна. Манай клубын сурагчид нь сургуульдаа болон бусад сургуулийн сурагч багш нартаа нийгмийг зөв хандлагатай болоход уриалан гялгар уутнаас татгалзах, гялгар уутны талаар мэдээллийг өгөж ажилласан. Манай клубийнхан өөрсдийн гараар дааван уут оёж хүмүүст мэдээлэл хүргэхийн хажуугаар дааван уут хэрэглэхийг уриалсан. Энэ гялгар уутнаас одоо бүгдээр ирсээ татгалзах нь зүйтэй. Сайн байна уу хаа? За, өнөөдөр дэлхийн нийт хог хаягдлын 30%-ийг гялгар уут эзэлдэг байгаа. Үүнийг дэлгэж тавьснаар тооцох юм бол нийт 7.5 сая метр квадрат талбайг гялгар уут эзэлдэг байгаа. Тиймээс бид өдөр болгон дааван уут хэрэглэж хэвшицгээе гээд танд бэлэглэж байна. Ааха. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. 3 сарын 1-ээс хойш зөрчлөө улам зааснаар гялгар уут хэрэглэсэн хувь хүнийг 300 мянган төгрөгөөр, аж ахуйн нэгжийг 3 сая төгрөгөөр торгоносон байгаа. Тийм болохоор ч өнөөдрөөс эхлээд та гялгар уут биш, нөгөө дааван уутыг хэрэглэж хэвшээрэй. За. Гялгар уутыг 12 минут ашигладаг гэсэн судалгаа гарсан байгаа. Тэгээ уг гялгар уут нь байгаль дээр 1000-аас 4000 жил байгаль дээр шингэлгүй байдаг. Тиймээс та нар өдөр бүр дааван уутаа хийж хэрэглэж хэвшээрэй. Ганцхан хүн гялгар уутны хэрэглээг дааван уутаар солисоноор байгальд 22 мянган гялгар уут хаягдахаас сэргийлэх боломжтой. Тиймээс та өдөр бүр дэлгүүр орохдоо дааван уутыг хэрэглэж хэвшээрэй. За, энийг танд бэлэглэж байна. Хоёр дахь сургуулийн зүгээс. Аа, хоёр дахь сургуулиас ирсэн. Тий. За. Сайн байна уу? Чи гялгар уут хэрэглэдэг үү? За, тэгвэл өнөөдрөөс энэ даавуун торыг хэрэглээрэй за. За. За, уучлаарай хчээ. Та үүнийг мэдэх үү? Ховд аймагт нийт 22 мянган иргэн өрх байдаг. Тэдгээр өрхүүд 5 хоног тутам нэг гялгар уут худалдаж авдаг бол жилд Ховд аймгийн хэмжээнд 160 сая төгрөг бид нар гялгар уутанд зөвхөн зарцуулдаг юм байна. Дааван уутыг гялгар уутны хэрэглээгээр сольсноор бид жилд 20-оос 25 сая төгрөг хэмнэх боломжтой байна. Гялгар уутнаас татгалзъя, дааван уут хэрэглэж зурцгаая юм ээ. За, гялгар уутнаас татгалзацгаая. Гялгар уутнаас татгалзъя.